Монголын ард мөн, Монгол ардын намд 65 суудлыг өгч өснө гол одоо бас нэг үр дүнэн нь бол энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг оруулж чадсан юм аа. Энэ бол ард түмний хүсэн хүлээжсэн юм. 2000 оноос эхлээд одоо дордхын 7 гэсэн заалтыг л одоо байнга одоо энэ хор шахам жил ярьжсэн. Тэгээд энэ үндсэн өөрчлөлтийг үндсэн хуулийн өөрчлөлтийг бол дордхын 7-оос өгсүүлээд голгол заалтуудыг бас хэдий бүрэн төгс хэмжээнд мэдээ байхгүй ч гэлээ гэсэн том акцыг гаргасан чухал одоо өөрчлөлт хийсэн. Энийн нэг бол энэ засгийн газрыг одоо ерөнхий сайд өөрөө одоо засгийн газрын бүрэлдэхүүнээ томилдог, саналаараа оруулж ирдэг. Энэ болсон нь өөрөөр хэлбэл ерөнхий сайд засгийн газрын бүрэлдэхүүнээ одоо ямар хэмжээнд авч явж чадахаа гэдэг хүнээ сонгох энэ боломжийг олгосон маш чухал юм аа. Мөн нөгөө тэгүр засгийн газрын гишүүн улсын хурлын гишүүдээс улсын хурлын 4 хүртэлх гишүүн засгийн газрын гишүүн байна гэж оруулсан нь одоо өмнө нь ард түмний яг хүсэн хүлээжсэн юм залтууд болсон юм аа. Тийм учраас энэ одоо хуулийн төслийг дэмжиж байгаа гэдгийг хэлье. За, болон сүрэнгийн оюун орлогч юм өгөлнө. За, энэ хуулийг зарчмын хувьд бол дэмжиж байна. Ер нь бол Монгол улс сүүлийн одоо 20 гаруй жил үндсэн хуулийнхаа нэмэлт өөрчлөлтийг хийж